Аймгийн засаг дарга аймгийн онцгой комиссын даргаар ахлуулсан ажлын хэсэг энэ сарын 20-ос 23-ны өдрүүдэд өвөлжилт хүндэрсэн дээрх 3 сумын нутгаар явж хамгийн их цансунсан газар нутагт өвөлжиж байгаа малчдтай биечлэн уулзаж малчны хотор орж тэдний санал бодлыг сонсон тулгамдсан асуудлыг газар дээр нь шийдэж ажиллалаа. Одоогийн байдлаар дээрх 3 суманд цасны зузаан 20 см-аас дээш гууж алхтай газраа 60-аас 80 см-ийн зузаан цастай байна. Манай үндсэн уулархаг газар нутгуудаараа цасны зузаан бол үндсэндээ бол нэг 50-аас 60 см. За энэ хунгарсан газар бол бас зарим газар метр хүрсэн ийм бас хүндрэл учрсан. Ховд аймгийн Булган сум хамгийн их цастай бөгөөд тус сумын нийт нутгаараа 50-аас 60 см-ийн зузаан цастай байна. Тус сум нь газар нутаг томтой хамгийн их хүн амтай 890 орчим малчин өрхтэй. Энэ жилд тус суманд 241 мянган толгой мал өвөлжиж байна. Өвөлжилт хүндэрсний улмаас аймгийн болон сумын онцгой комиссын шийдвэрээр зудын эрсдэлтэй бүсэд амьдарч байсан Булган сумын Баянгол алаг толгой байтаг Баян судалбаагийн 333 өрхийн 97 мянган толгой мал зарим малчтыг сум орон нутгийн бий бүрэлдэхүүнийг дайчлан аюулгүй бүсэд нүүлгэн шилжүүлжээ. Одоогийн байдлаар 205 малчин өрхийн 69 мянган толгой мал зудын эрсдэлтэй бүсэд амьдарч байна гэсэн мэдээллийг сум орон нутгийн зүгээс өгч байгаа хэдий ч бүх малчдтайгаа холбоо тогтоон шаардлагатай тусламжийг хүргэн ажиллаж байна гэлээ. Өнөөдөр бол эрсдэлтэй бүсдээсэн 333 хүн 97744 малаас өнөөдөр ямар ч байсан нэг 128 хүнийг олол эрслүү бүс рүү оруулсан. Малчид цасны нэмгэн бэлчээрийн байдлыг төвшиглэн зэрэгэлдэх сумууд руу отор нүүдэлхийн өвөлжиж байна. Яг өнөөдрийн байдлаар өдөртөө харьцангуй дулаахан цас нэмж ороогүй болохоор мал өвөлжилтийн байдал тийм ч хүнд биш байна. Харин цаашдаа цас нэмж орон хүүтний ирч чангарвал байдал улам хүндэрч мал малчид өвөл хаврыг хохирол багтаа давхад бэрх болно хэмээн малчид хэлж сууна. Одоо хэрвээ нэг цас нэг л бараг 20 санд урхтал яах чарахгүй болж гэдэг шат бол. Цас нурахгүй бол арай гайгүй. Яс ихэлж байна өнөөдөр удаа. Тэгээ цааш тань өвөл маа нэг цас урахгүй бол бид өхний өвөл гээд гайгүй болно. Газар дуурас одоо мал олж идэхт бол ирэнг татуул болж байгаа. Ийхүү аймгийн засаг дарга аймгийн онцгой комиссын даргаар ахлуулсан ажлын хэсэг үйлчлэлт хүндэрсэн сумдынхаа нөхцөл байдалтай газар дээр нь танилцсан ажиллахдаа эрсдэлтэй бүсэд амьдарч байгаа малчдтай туслах үүднээс дээрх 3 сум тус бүрт 700-аас 800 прес өвс 3 сумын баг тус бүрт цас цутны үед зарцуулахад нь зориулж 1 сая төгрөгийн мөнгөн хандвыг өгч эмнэлгийн тусламж үйлчилгээг газар дээр нь үзүүлэн ажилласан юм а. За хамгийн гол нь малыг бас муудаагүй дээр нь өөс тэжээлэр хангах үүднээс бол өөс тэжээлийн одоо нөөс боломжийг бас нэмэгдүүлж өгч байгаа цааштай бас өөс тэжээлэр тусгатал дээр анхаарна. Цагаагарын хүнд нөхцөлд ажиллаж амьдарч байгаа малчтай эргэж тойрч эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэхийн зэрэгцээ хамгийн их хэрэгцээтэй байгаа өөс тэжээлийн тусламж үзүүлсэнд хөдөөгийн малчид баярлаж байгаагаа хэлж суулаа. Хамгийн гол нь урмын сайхан үгээр сэтгэлийн дэм өгч байгаа нь малчтын нуруун дээрх ачааг багч гисэн хөнгөлөх мэт санагдлаа хэмээн талархах малчид олон байсан юм а. Өвөлжилт хүндэрсэн гэд зөвхөн энэ удаад ч ажиллаж байгаа юм биш. Цаг тухай бүрдэн сум аймаг улсын онцгой комиссын ажлын хэсэг ажиллаж ирсэн цаашдаа ч өвөлжилт хүндэрсэн бүх сумдынхаа малчидтай боломжтой бүхэл талаар тусалж дэмжиж ажиллахаа аймгийн засаг дарга аймгийн онцгой комиссын дарга Галсан Дондог түүний ажлын хэсэг илэрхийлсэн юм а.